Сайн байна уу хүмүүдэд үзэгчдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. Айгуу ганцаараа гацдаг шүү дээ. Чамтай зураг явах гэсэн цаг явах гэсэн чи. Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд манай Монголдуу дэлхийд нэвтрүүлгийн маань 2 дугаар шат эхлэхэд бэлэн болсон байна. За 2 дугаар шатны эхний дугаар үзэж та бүхэнд хүрэхээс өмнө бид хоёр Монголдуу дэлхийд тэмцээний талаар мэрэгчлэлтнүүд хэрхэн ярьж байгааг анхны дугаараас эхлээд хүргэсэн байгаа тийм ээ. Энэ удаад ямар хүмүүс байгаа лээ? Хэлэхгүй шүү дээ. Энэ удаа Динзаах байгаа. Тийм, тэгэхээр Динзаах маань бас ерөөхдөө хил талаас нь илүү ажиглаж анзаарч одоо бас зөвлөгөө өгч байгаа тийм. За Динзаахын хувьд Монголдуу дэлхийд тэмцээний талаар мэрэгчлийн үднэс хэрхэн ярихыг бүгд хамтдаа сонирхоод эргээд болцгаая. А дууны орчуулагч бас ер нь нэлээд хэцүү л дээ. Яагаад гэвэл дуунд бол нэг ритм гэж байгаа. Тэ. Одоо тэр чинь дэн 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 мод дэн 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 тэр тэгэхээр чинь тэр одоо жон хонгор мор миний хөх энэ ер нь ингээд ритмтэй. Тэгэхэд бол орч үеийн одоо бидний ядгаар нэг барууны хөгжим гэж ярил л да. Тэр чинь голцоо ритмэн дээр тогтсон байдаг. Тэгэхэд бол одоо би бол тэр чинь ингээд олонудаа сонсч ирсэн. Тэгэхэд манай одоо морин хураас ихтэй ята хуучир гэдэг чинь бүгд их сайхан орч үеийн Европ хөгжмийг хүлээж авдаг юм байна. Тэгээд шүлэг Монгол одоо дууны одоо үг гэх юм бол шүлэг гэдэг нь бол тэр хөгжмийнхээ ритмтэй их таарсан байдаг юм байна. Тэгэхлээр чинь бол одоо Англи Ами за Битлз гэж бодъё. Битлз би бол ингэж бодъё. Битлзыг бол орчуулчих юм бол монголоор их сайхан сонсох. А Монгол дууг аваад сайн орчуулагчаар аваад орчуулчих юм бол одоо англи хэл дээр тэгвэл бас их сайхан сонсогдно ер нь бол. Тэгээ тэр талар бол Монгол хэл бол их тийм их сонин их тийм уян юм билээ. Ер нь аль болохоор л манай бид монголчууд ингээд нэг дэлхийн соёл руу нэвтэлж орох тэг нэвтэрж орох. Яг бид нар ч спортоор орсон юм байна. Бас одоо за эдийн засгийн хувьд бол яг удаа ингээд бид нар ч бас тэгэл нэг хажууд нь ингээд гүгэл байгаа юм тий. Гэхдээ голцоо соёл урлагаар орвол ер нь энэ хамгийн гайгүй хамгийн тийм нэг зөөлөн буюу бусдууд ингээд хүлийн одоо гадаад ихнэ гэж бол хүлийн зөвшөөрөлт хамгийн зөв зам бах гэж бод. Монголчуудыг одоо энэ гадаад ихнэ гэдэг шүү дээ. Ер нь хамгийн ойрхон өгөөл Европын соёлыг мэддэг Азийнхын гэж ярьдаг шүү дээ монголчууд. Тэгэхээр тэнд чинь зөвхөн сонгодог урлагч юм уу, уран зохиол гэдэгтэй биш, рок pop гэдэг бас ордог юм билээ. Тэгээ манай энэ хөгжимчд би ингээл манай залуучуудыг сонсоод байхад бас би их баярлдаг юм л. Яг бол яг л ер нь бол ямар ч тийм дутх юм байдгүй. Тийм нэг хөдөө гэсэн юм биш тийм. Бас л яг л ижил сайхан тоглолдог, бүх төр юмыг мэддэг, яг орчин үеийн хөгжим яаж явж байгаа зөвхөн одоо би зөвхөн хөгжим тухай ярьж шүү. Тэгэхэд бүх юм мэддэг юм билээ. За баримлч зураач Динзаах манай тэмцээний талаар мэрэгжлийн талаас бас та бүхэндээ сонирхууллаа. Харин одоо оноогоо танилцуулнаа. Одоо нэгдүгээр шатны дээр шүгчдийн уралцагчд маань хүссэн нийт оноог нийлбэрийн ерөөхдөө гаргацсан байгаа. Одоо тэрийг танилцуулъя. Тэгээ эхлээд бол бихи хамтлаг байгаа. Бихи хамтлаг 10 оноо авсан. За нэгдүгээр шатанд дараагийн оноог танилцуулах оролцогч бол хишиг жаргал байгаа. Хишиг жаргал энэ удаад буюу нэгдүгээр шатанд нийт 11 оноог авсан юм байна. Дараагийн оролцогч маань Мишель байгаа. Мишель нийт 12 оноо авсан. За үргэлжлүүлэн танилцуулах оролцогч бол Цэрэн Сүрэн байгаа. Цэрэн Сүрэн бүсгүй юм чинэмсгэлж яваараа гэдэг дуугаар эхний шатанд 9 оноог авчихсан байна. Над дээр дандаа хамтлагуу таарад байна. Одоо л ил хойс хамтлаг, ил хойс 11 он авсан байгаа. Над дээр зүгэл дуучин таарад байгаа юм байна. За дараагийн оролцогч бол Дүлгөөн байна. Манай хувийн дугаар номер 1-т оролцогч маань хамгийн ихний шатанд 11 он 12 оноог авсан юм байна. 12 оноог цуглуулсан маань шүгчтээс. Дараагийн оролцогч маань Булар Эрдэнэ Боно. Боно гэж хэжилсэн болохоор Боно маань хамгийн өндөр оноог авсан байна. 14 оноо. Яа, баяр хүргэе. За дараагийн оролцогч манай хамгийн бяцхан оролцогч байгаа. Ариун санаа. Ариун санаа бяцхан болооч түр хамгийн жоох оног авсан бахи. За эхний шат хамдгээд байна уу? Эхний шат нь манай ариун санаа дүү маань 7 оног авсан байна.
Тэгэд сүлийн оролцогч хас очор. Хас очор маань 10 оноо. За 10 оноо. За тэгтээ энэ онооnuуд бол ингээд дуусчаагүй байгаа тийм ээ. Хүндлэнгийн шүүгч манай энэ удаагийн Монгол төдөлхийд тэмцээнд маань хамт бас ажиллаж байгаа. Хүндлэнгийн шүүгч оноо бас нэмэгдсэн байна. Хүндлэнгийн шүүгч оноо энэ оноон дээрээсээ. Тэгэхээр бас онооны нийлбэр өөрчлөгдөн байна. Хилцээд явах юм тийм ээ. Сонирхолтой шүү. За энэ удаад үзэгч та бүхэнтэй уулзах хүндлэнгийн шүүгч маань бол бас нэг утга учиртайгаар оноогоо тавина. Учир нь гэх юм бол юу вэ гэхээр дүрсийн нь бол харахгүйгаар тийм ээ. Манай оролцогчдыг бол хинбэ гэдгийг бол мэдхгүй зөвхөн аудиогоор сонсон тийм ээ. Тэгээд өөрийн дүнэлтээ өгнө. Тийм бас танихгүй ямар оролцогч байгааг мэдхгүй дүрслэл байхгүй шууд сонсоод яг зөвхөн яг дуулалтаар нь дүгнэж байгаа. Тийм. Арчилсан шүүлт гээд байгаа шүү дээ. Маш шударга. За ингээд хүндлэнгийн шүүгчнүүдэд орчуулагч бод эрдэнэ ах маань бас ажиллаж байгаа. Олон сайхан уран бүтээлэг бас орчуулж ирсэн юм мундаг хүм байгаа. За ингээд бод эрдэнэ ахын шүүлтийг бүгд хамт та сонирхцгаая. Have you got me? The girl that was meant for me. My lady, go on, keep me smiling. Being a grace in the neat nature. Like a morning sunshine lights me when I think of you. This is the sweetest melody of my love. You know there's a things out in the world. Whatever I do, I won't forget my first love. Every season has its own color. No hair is tied or shining gay. As going by summer breeze. За хамтлаг дуучдын тоо Монгол дуу уран бүтээлэг англи хэлээр дуулсан энэ сайн нэрүүдийг үз танилцлаа. Тэгээд бидний таньдаг мэддэг сэтгэл зүрхэнд хоногссон энэ дуунуудыг англи хэлээр ингээд дуулж байгааг анх удаа сонссон. Үнэхээр нэг талаар бас сайхан байна. Хоёр дахь нь бас зарим талаараа нэг дасаагүй болоод идэх юм уу бас зарим үед нэг юм сонир мэдрэмж төржээлээ. Яг тэр нь илүү магадгүй тоглолт ч гэдэг юм уу эсвэл орчуулга эсвэл тухайн дууныхын хаяа онцлогоос ч болсон байж магадгүй. А тэгээ би энэ дуучдынхаа тэг хамтлаг дуучдынхаа дүн бүтээлцүүлээ. За бихийн хамтлаг анхны хайр 3 оноо. Хишиг жаргал хөдөрсөн сонгох. То 4 оноо. Мишель эй саундын шалдэмэ гэдэг лөө 5 оноо. Цэрин сүрэн үсгүй мэн чи нэмс гэж яваа 4 оноо. Эдвейс зүрхний үг 3 оноо. Дөлгөн учирлын блюз 5 оноо. Боно би хинтээ учрахгүй 5 оноо. Ариун санаа сарагийн дуусан 4 оноо. Хаса алтан авчаар ингээд 4 оноо авсаа. За ингээд хамтлаг дуучтай та бүгд өөрсдийн уран бүтээлч чинь та бүгд уран бүтээл өндөр амжилт хүсье. Эмтэнцэн дээр амжилттай оролцоорой гэж хүсье. За орчуулагч бод эрдэнэ ах дүнсээ хүндлэнгийн шүүгчээр ажиллаж өөрийн гэсэн оноогоо өглөө. Аа тэгээд орчуулагч гэдэг маань бас нөгөө хэлний маш их ач холбогдолтой тэмцээн учраас бас юм хүмүүсийг урьж оролцуулаад байгаа мэрэгчлийн талаас нь маш сайн дүгнж байгаа гэж бас үзэж байгаа тийм. Тэгэхээр удаар тахтай маш их баярлаа.
За одоо харин хоёулаа эхний оролцогчдоо танилцуулахаас өмнө хоёрдугаар шатны бас онцлогийг хэлэх нь зүйтэй болов. Нэгдүгээр шатанд оролцогчд маань өөрийн гэсэн өөртөө сонгож авсан дуунуудыг дуулсан бол хоёрдугаар шатандаа өөр хоорондоо тэрхүү дуунуудаа одоо суглаж авсан дуугаа бол хоёрдугаар шатандаа бэлдэж оролцож байгаа тийм ээ. Тэгэхээр нэгдүгээр шатанд дуулагдсан дууг хоёрдугаар шатанд дуулахгүй байх нь. Тэгэхээр хин нэгний дуулсан дууг хин нэг нь одоо сонгож авч дуулж байгаа. Тэгэхээр одоо эхний оролцогч маань дүлгөө маань өнгөрсөн шатан дээр болохоор учирлын билүү сар агч миний хамгийн дуртай дуулсан байгаа. Тэгэхээр одоо 2 дугаар шатанд ямар дуу дуусныг бас суглаагаар нь бүгдээрээ харцгаая. Тэр ингэсэн билэгч байсан бол тэ ингэж бий гэж аваад авчмаа. Ямар нэгэн тарин морин уншаад нөгөө. За тэгэл ингэж мэдгүй ингэж авна да. За ингэж авчи. За задлаа тарай. Үзэгчтэй үзүүлээ тэ. Анхны хайр гэнэ. За анхны хайр. First love. За гоё дуу сонголоо шүү дээ. Харин тэгшээ. Хацтай байна. Хацтай байна. Маш их баяртай. Гоё дуу сонгож авлаа. Сайн байна уу? Оролцож төлгөн бэ? А 2 дугаар шатнд би анхны хайр дууг сонгосон. А тэгээ энэ дууг 1 дугаар шатнд их амлагд болсон байгаа. Орчуулгын хувьд орчуулах хүмүүс маань тэрхүү дууг бичсэн дууны шүлгийг бичсэн хүний тухай баримтат киног бас тэр дууг бичсэн тухай сэтгэлийнхэн тухай ингэ судалж байгаа. А тэгээ тэр дууг ямар байдлаар орчуулах гэж нэлээд бодсон юм. А одоо ингээд та бүхэнд хүргэх тэр хувьбар ингэ орчуулсан байгаа. За.
Наминжин. Наминжин сонсөө. За. Мэдээж хиллэг гээд хоёр хэвчэ тэ. Дүлгөө үү тэ? Аха. Сайн байна уу? Сайн байна. Зя. Тэгэхээр дүлгөө дууны орчуулга дээр эхлээд хитэн үг хэлье гэж бодож байна. Ер нь бол яг махчлаад орчуулсан байна. Тэгээд дууны яг дуу гэхэд бүтцэн нь бол дуу гэхэд жоохон хэцүү юу болчих. Нэг тийм ямар ч тийм юу байхгүй. Хоорондоо зөвцөлгүй. Одоо монгол үг нь болохоор тий хайрын нандин сэтгэл хаанаас ирдэг юм бэ гэд шүлэглээд ингээд хоорондоо зөвцөөд байгаа юм зүтэй. Англи нь болохоор энэ үгнүүд яг ар араас нь шууд махчлаад махчаад орчуулад утга нь гарцсан мөртлөө яг дуу гэдэг форматанд орж чадаагүй байна. Тэгэхээр сонсоход бол тий би өөрөө англи хэл ойлгоод ингээд сонсоод ингээд дуугаа ингээд чиний хоолон дээр төвлөрөөд дуугийн чинь гой сонсгий гэхээр нөгөө үгийнх би ингээд үгийн ингээд харьцуулаад хараа сууж ийн сонсож ийн тэгээд үгэнд нь ингээд төөрцсээр хагаад яг дуугаа бүр ингээд мэдэрч чадсангүй эн тент гой гой юм хийгээд лах шиг байсан гой нуглаа эн тент орж ирээд ах шиг байсан эхлэхдээ жоохон суул эхэлсэн like a mountain гэж эхлэхдээ like гэдгийг нь юусоо сонсогдоогүй эхлэл суул байсан төгсөл рүүгээ жоохон зөрөг орсон уу тэгсэн зөрөг ороо жоохон дундаа орох шиг болсон тэгээ ер нь бол хэлний хувьд бол гологдож ийн жохон сандраад тэгтээ яг дуулалтын үед бол бас хэд гурван газар алдчих шиг боллоо тийм л дүнэлттэй юм да. Аа уучлаарай. Уучлаа хэрэггүй шүү дээ. Аа орчуулгын үед их хичээсэн л тийм. Аа тэгээд орчуулагч хүнээр очиж орчууллаа. Дахиад бол дахиж хийнулсан. Тэгээд бас нөгөө нэг яг мэрэгжлийн дуулдаг хүн орчуулна гэхэлэр бас их өөрөөдөг байхаа. Тэгээд алдаа гаргасан бол уучлаарай. Аа зөвхөн уучлалт хүсэх хэрэггүй. Бид нар чинь бүгдээрээ нийлээл одоо нэгэн баг шүү дээ. Бид нар юу шүүхч болоо сууж байгаа боловч та нар ч гэсэн ингээд хичээл зүтгэл гаргаад улам ингээд чад хатгаараа ингээд Монгол сайхан дуугаа ингээд англи руу орчуулад ирж хагаад баярлаа гэж хэлбэр. За. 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 Ер нь зөвлөд нөгөө зүгээр орчуулад авах а яг дууны шүлэг маягаар орчуулах гэдэг хоёр ялгаа байгаа гэх юм. Тэгээ зүгээр англи хэлтэй хүн болгон бас англи хэл мэддэг хүн болгон бас яг энэ дууны шүлэг хэлийг тийм ээ шууд одоо тэр шүлэгчлээд утгачлаад орчуулна гэхдээ бол бас хэцүү шүү дээ. Энэ чим англи хэл чин дотроо салбар салбартаа өөр өөр хэллэгтэй өөр өөр утга агуулгатай өөр өөр дараалтай байрладаг юм шиг байгаа юм. Зүгээр миний бодож байгаагаар бол тийм болохоор бас дараагийн удаа бол энэ бас шүлэг мүлгийнхаа орчуулгыг ер нь жоохон мэрэгжлийн талаас нь жоохон мэрэгжлийн шүлгийн чиглэл рүүгээ юм хүнээр бас орчуулах хэрэгтэй юм болоо гэж бодож जैन тийм ээ. Аха. Тий, зүгээр бас англи хэлтэй хүн бас шууд орчуулад хийгээд ахна учир дутгалтай болчиход байна гэдгийг ойлгосон байх гэж бодож जैन. За, дуулалтын хувьд бол яг ерөнхийдөө нуглаа, элдв шалдуу юмнууд нь бол бас энэ дуундаа зохицуулаад хөөрхөн өөрөө хийцсэн байна, найруулад олсон байна. Өөрө дуундаа бас жоохон сэтгэл зүрхээ гаргаад хөрхөн дуулж байна. Гэхдээ гүйцэтгэл нь жоохон тааруухан байгаад байна. Тий, яг тийм хангалттай биш. Тэрэн дээрээ бас одоо дараа дараагийнх юм дээр маш сайн анхаарахгүй болвол урдлынхаа одоо дуулалтуудын зөүлүүдээсээ бас давхгүй байх тал ажиглахдаг гад байна, тийм ээ. Тийм учраас тэрэн дээрээ маш сайн анхаараарай гэж хэлмээр байна. За. А, төлгөө. За, за. Миний удаа аюу таалагдаж байна. Аюу сайн бэлдэж ирсэн байна. Хувц их айтаа харагдаж байна шүү. Үс их гоё янзсан. Баярлалаа. А тэгэд дуулах шинжтэй байна. Нөөц бол байна шүү. Тэгтээ нуглаа ядэр хийх гэж байгаа даашхи гэдэг үнэн гүцтэд байхгүй. Нуглаа жоон түүхий байна л да. Оролдоод энэ зүйлдээ оролдох нь зөв шүү дээ, тийм. Оролцоорго сурах юм чинь. Тэгээ хичээнгүү бэлдэж ирсэн тех баярлалаа энэ тэмцээний бас хүндэлж ирсэн. Наад их таалагдсан шүү. Гэтэ өөрийгөө жоон контрол дээрээ за жоохон өнг алдах юм харагдаж байна шүү. За амжилт төсөө. За ингээд шүүгч түр маань оноо өгөх ёстой. 1-5 оноо өгдөг байгаа. За номинжин гисхлээ. За тэгэхээр дуулалтын хувьд болохоор яг хуу нилийн сандраад тээ жоохон гүцэтгэл муутай дуулсан учраас бас өндөр оноо өгч чадахгүй байна. Аа тэгээд орчуулгын хувьд бол яг хуу хичээл зүтгэл гаргасан. Тэгээд ямар ч байсан чад хатгаар орчуулад ирсэн юм үлээд аль альнийг бодож үзээд 3 оноо өгье. За. За би
дөлгөөнд за ер нь бол цаашаа дуулах бас хүсэл зориг нь их байна. Дуулах бас хандлага нь харагдаж байна тийм ээ. Дуучин болцохоор ийм байдал нь харагдаж байна. Тийм болохоор би дөлгөөндө 4 оноо өгье. Дараагийн шатанд бол чамаас өөр юм хүснэ гэж бодож байгаа шүү. За тийм учраас маш сайн хичээгээрэй. За тийм оролдоод нөөц байгаа гэж хэлсэн тийм ээ. Би дэмжнэ би чамд 4 оноо өгнө. За баярлалаа. За Улаанбаатар хотод хараад мөр өдрөөс зэрэгт өнгө нэмэднээр гоё шүү тий. За одоо дараагийн оролцогч маань дандраа хэн баглая? Ариун санаа манай нөгөө нэг алдартай хамгийн бяцхан оролцогч байгаа. Ариун санаа өмнөх шатнд ямар дуудлаа? Өмнөх шатнд тэр намайг дурсдаг болов уу? Бас сарагч. Бас сарагч дуудсан баг. За тэгвэл хоёр дахь шатнд энэ удаад нөгөө бусад оролцогчтойхоо ямар дууг сугалсныг одоо хамтдаа сонирхцгаая. За тэрхүү дуугаас хэрхэн бэлдэж хэрхэн дуулахыг манай үзэгчд маань одоо харах хэрэгтэй тий. Хамгийн сайн амжилт. Энэ дотроос хоёул дараагийн шатанд дуулах дуугаа сонгоноо. Тэгээд сонгосон дуугаа хоёрдугаар шатанд бэлтгэх хэрэгтэй байгаа. За тэгэхээр алийг сонгох вэ? Хүмүүс бол нүдэ айнаа л аваад байлээ. Чи яаж авах юм? За. За задлаа тойлоо. Дуугаа танилцуулъя те. Шал тими. Би 2 дугаар шатанда A-Sound хамтлагийн шал тими дууг сугалсан. Энэ дууг 1 дугаар шатанд бишэл анх дуулж исэн. She was a girl that was meant for me. She never used to love me. Би амьд хөгжмийн хамтлагтай дуулахаар бэлдэж байгаа. So beautiful.
За ариун санаа тий. За ариун санаа маань сайхан бэлдсэн байна. Ер нь үгэн дээрээ бол дахиж ажилласан уу? Чи өөрөө нэг урд талын орчуулгаас өөр байдлаар жоохон нэг хэд үг нэмсэ. Аа янз мэрэгчлийн хүнээс асуусан уу тий? Чи ханиадтай байгаа юм уу? Аа харин тийм байгаад ах шиг байна. Байсгийгэл нусаа татаадгүй гэдэг. За ерөнхийдөө дуулт бол дажгүй. Гэхдээ тэр дуултынхаа юмнууд дээр чи өөрөө тэр баланс, чангас уу янз бүрийн юмнууд дээр маш сайн анхаарч дуулах хэрэгтэй байсан сая. Сүүл рүүгээ болоо чангархан чангарж байна. Зөв ухаан нь зөв. Гэхдээ тэрийг зөв гоё хийж хэрэгсэж чадахгүй байна. Тэгээ зарим үед хамаагүй тэгээ чанга орлоо. Тэгээд нэг бол их сулраад янз бүр болоод байгаа чинь хүнийг бас нэг төвлөрөө сонсож байгаа хүнийг аваач цочоож үргээчээд идэг те. Дотор нь орцсон гоё ингээд уяраад явж хахт нь сэрэгээд идэг юм уу талтай. Энд дэр маш сайн анхаараарай заа ёо. За тэгээд ерөнхийдөө өнг мөнгө төр жоохон жижиг сажиг юмнуудын алдаанууд байна. Тийм байна. А дуултан дээр бол чи өөрөө одоо нэг энэ уран бүтээлд орж байгаа уг нь бол чи их хайтайхан дуулчаар охин штэ. Тэгчээд өөрөө одоо энэндээ нэг тийм сэтгэл жоохон дундуур ингэж хандаад байгаа тал харагдаад байгаа юм чамд. Тийм ээ. Тайсан дээр гараад ирэхлээр ном номхон зогсчих юм. Тэгээд дуундаа орж байгаа байдал нь ерөөс айгүй сэтгэл нь тийм дуунаасаа гадуур шал өөр газар нисч байгаа юм шиг харагдаад ах юм. Ийм зөвлөлүүд дээр маш сайн анхаармаар байна. За яа ариун санаа. За. А ариун санаа. Хит настай байлээ. 13 та тий. Үнэхээр гоё дуу. Энэ дуу бол маш үнэхээр гоё аяйтай тансаг дуу. Тэгээ энэ дуу бас чамаг авъя явж гин л да. Тэгэд нэгдүгээр шатнаас айгүй сайжирж орж ирсэн байна. Миний бодлоор. Тэг гоё чамаг тембр байгаа, гоё вибрац байгаа. Гагцхүү өөр хагас хоолоор шилжиж байгаа жоохон хүч оруулчвал тэгээ чамд их юм айдас байгаад байгаа байхгүй юу? Тий одоо хинэн бол сэтгэл гэж даашгүй бол миний хувьд жоохон айдас байгаад багш байна. Тэгээ өөрт нэг итгэлгүй л байгаад байгаа байхгүй юу? Тэрнээсш тембр гоё, вибрац гоё байна. Саяны дууны сонголтч бас үнээр гоё байна. Өмссөн хувц үнэхээр юу шатах гэж орж ирсэн байна. Баяр хүргэе гэж хэлмээр байна. За намын жи. За сайн уу? За тэгэхээр хиллэг их сайн байна. Хамгийн түрүүнд хэлчихье. Хиллэг сайн байна. Тэгэхээр хиллэг өмнөх шатн дээр ерөөсөө дууных нь үг нь ойлгохдохгүй ингээд бутнаад байх шиг гэсэн. Энэ шатн дээр бол бас хиллэгэн дээрээ сайн анхаарсан байна. Тэгээ ер нь бол ажиллаад байвал бүр төгс хиллэгтэй болох магадлалтай сайн хилж байна. Тэгэхээр хөрхийн усна. Одоо дараагийн шатн дээр бие сайн идгэж орж ирэх шүү. За ёо. За тэгэд тий дээд өнгөнүүд их сул байсан. Эхний хэсгээр дээрээс нь ихний эхлээд орж ирэхдээ хэмжээ нэлээд алдаж байсан. Тэгэхээр хэмжээний мэдрэмжээ сайжруулах нь байна. Дуугаа ингээ мэдрээ тэгэд дааш гахах нь хэлсэн шүү. Ингээ номхон зогсохгүй байхгүй. Дуугаа ингээ дотроосоо бүр мэдрээд тэгэд айцаа дарах хэрэгтэй. Яг энэ зогсоод ингээ айж байгаа байхгүй юу? Бид гурав чамаа бариад идчихгүй шүү дээ. Тэгэхээр айхгүй байх хэрэгтэй. Хамгийн гол нь гоё чамд төрж байгаа мэдрэмж бид нарт төрдөг гэдгийг санаа. Тэгээд гоё тийм тайван гоё мэдрэмжтэй дуулах хэрэгтэй. Тэгэхээр үнэхээр хчтэн л чиний хоолой таалагдж байна. Гоё тембртэй байна, хиллэг сайтай байна. Гоёч дуу. Тэгээд ер нь бол гам сайн унших хэрэгтэй байна. Тэгээд дээрэс нь гам сайн уншвал ингээд тэр чанга аяхан болоод ингээд юу ааж өгөхгүй, холбогдож өгөхгүй байгаа хоолойнууд ч холбогдчихно. Тэгээд бид нар бол чамайг хүүхд гэж дүгнэхгүй яг мэрэгжлийн үднэс л дүгнэж байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөсөө хүүхд гэж илүү оноо өгөхгүй эсвэл хүүхд гэж одоо юу гэдэг толоогоо нийлэхгүй. Тийм учраас чи өөрөө багахрах хэрэгтэй. Тэгээ зөргтөө авах хэрэгтэй. Тэгээ урам зориг авах хэрэгтэй. За ёо. За одоо бид гуру оноо өгөх ёстой. 1-5 хүртэл. Аа миний хувьд ариун санаадаа 3 өглөө өнөөдөр. 3 оноо цаа. За. Би ариун санаад одоо би чамаг жоохон ташуурдмаар санагдаад байна тий. Өшөө чи хичээмээр байна. Өшөө зүтгэмээр байна. Ерөн жоохон бүрэгдэв маягтай яваад байгаа юм тал харагдаад байгаа. Энэ дээр маш сайн анхаараарай заа ёо. Би чамд 3 оноо өгье заа. За. За ариун санааг чинь ер нь дуу нь бол их сайн бичигдсэн дуу. Тэгээд ер нь бол хиллэг бас сайн байсан, тембр гоё байсан. Тэгээд өмнөх шатнаасаа маш сайн ахиж орж ирсэн гэдэг чамд би 4 оноо өгье.
За хамгийн бяцхан оролцогч ариун санааг дүнгийн цай бүгдрэ хамтдаа хүлээ авч үзлээ. Ариун санаа жоохон ханиа төрсэн юм шиг энэ тийм нусаа татаад жоохон тэр нь бол тайзан дээр нэлээ шүүгчд бас ханиа төрсэн юм уу гэж нэлээ зэмлэж харагцсан. Гэтэ бас заримдаа нүү сандрахаар хүний реакцэн зүрээр гардаг штэ гинтээ. Одоо нус гоччих юм эсвэл гинт одоо бис мар санагч юм уу? Ариун санааг бас сандраад жоохон тэгэдсэн гэж магадгүй тий. За дараагийн оролцогч бол бэхийн хамтлаг байгаа. Бэхийн хамтлаг анхны шатанд мартагдчихгүй намар киноны дуу буюу анхны хайрыг бол дуулж ирсэн. Анхны хайрыг ч урд нь бол анх бол нандин цэцэг гэж мань бол дуулж ирсэн юм сайхан уран бүтээл байдаг тийм ээ. Тийм соёл эрдэнэ. Одоо тэгэхээр бэхийн ямар дуу суулж байгаа л. Тэр бас сайн байгаа. За бэхийг бүгдээр хамтдаа дуулж авч үзтгэе. Миний карт одоо 9 ширхэг суглаа байна. Энэ суглаанаас бихийн хамтлаг нь 2 дугаар шатандаа дуулах дууга сонгох байгаа. Энэ суглаанууд одоо нөгөө оролцогчдын дуунуудыг хийсэн байгаа. Тэгээд дараагийн 2 дугаар шатандаа одоо энэндээ суулж авсан дууга нэгсэнд дуулах гэсэн үг. За тэгэхээр хоёулаа суглах уу? За. Сайн мэддэг дуу таарчаасаа тий. Тий. Алтан авчаар. Алтан хачаараа хатсан үсэрч. За тэгээ 2 дугаар шатндаа орох гэж байна. Тэгээд алтан авчаар дуу суулсан. Тэгээд эхний шатанд хинд боллоо. Хасчрын аас тий хасчрын дуулсан. Тэгээд орчуулган дээр нь бид нэр жоохон сур хийж ажиллаад тэгээд дуулах гэж байна. Тэгээд амжилттай ороод гараад ирэх юм бичиж байна. За тэгж байна. Хөгжмөө бас баг зэрэг оруулсан. Тэгээд хөгжмөө өнгөсөн хөгжмийг оруулсан байгаа. Тэгээд өөрсдийнхөө стилт бас оруулж өөрчилсөн. Тэгээд smile and
бихи. А гой харагдчих шүү дээ. Хувцснууд их гой байна. Тэгээд энэ дууны фонограм надад их таалагддаг. Тэр артл явж байгаа гармон ямар гой байна. Их их амар гой юм боловсронгуй сонсогдлоо их айгүй. Фонограм их гой сонсогдсон. Тэгээд контрол байхгүй байна уурва. Өөрснөө контрол хин хоёр вокал хийж байгаа хоёр. Үу аа. Мэргэжлийн хүмүүстэй өшөө пянц чиг дуугарх хэрэгтэй байна гэж би хүсэж байна. Тийм таагараас хүсэж байна. Аа үнэхээр дуу бол хин гоцлууч дажгүй гоё дуу л таш шүү. Ерөнхийд яг ерөнхийд нь харахад таагаар тун дажгүй харагдлаа. Над их таалагдлаа. За бихи бихигийн гур ахын сайн байна. Найруулга хөгжмийн найруулгыг шинээр хийлгэсэн үү те. Шинээр хийсэн байна. Маш гоё болсон байна. А ерөнхий дуулт энэ хараа хамгийн гол нь дуулт хийж явах үед ард нь вокал макал тавих тэрэн дээрээ найруулга хийх ажиллах хэдр бол маш чухал зүйл байдаг байхгүй. Тэгээ энэ дээр бол маш сайн ажилласан байна гэж би хэлмээр байна. Ахаа зүгээр амьд тоглолтын дээр жоохон өнг алдах нэтрэ юм байна. Гэхдээ тэрийг маш сайн контролд сурах хэрэгтэй. Ангира одоо шүгчийг хэлснээр тийм ээ. Хоёр вокалч юм бол ард дуурж явах та сүүлийн хэсгүүд дээр бол жоохон өнг алдалт явагдаж шүү. За тэрийг маш сайн анхаараарай. За дуучин бол сайн дуулж байна. Перфект. Гэхдээ би бол зүгээр хувийнхэн зүгээс нэг санаа хэлэхэд эн чинь нөгөө нэг тийм цаад утх нь бол их гоё тийм гэгээлэг дуу шүү дээ. А энэ одоо саяын дуулалтын тэр дуул чиний дуулж байгаа дуулалтын дээр би хараад хахад нэг юмнасаа салаад хагцж байгаа юм шиг тийм гонгийн маягтай сонсогдоод байгаа байхгүй юу? Ойлгож байна уу? Эний юм хаппи дуухгүй байхгүй аз жаргалтай тийм ээ. Тийм учраас тэр дуулалтынхаа үндсэн өнг аяс сэний тэр ямиг жоохон тийм аз жаргалтай болгож дуулаарай заая. Сая тэр төгсгөл мөсгөл тэр бол хитрхийл гунигийн дуусаад байна. Энд чинь улам хаппи болж дуусах хэрэгтэй шүү дээ тийм ээ. За за баяр үргэ. За сайн байцгаана. За тэгэхээр яг дууны хувьд англ дээр буухта нилийн дөрмийн алдаатай болсон байна. Тэгээд би шууд ингээ яг хил рүү нороо явчихж байгаа. Хил талаас нь гол нь шүүж байгаа учраас. Тэгээд ялангуяа тэр 2 дугаар бадаг бол ерөөсөө 90% нь дөрмийн алдаатай байна. Тэгээд тэгэхээр яг англ хэлээр англ хэл ойлгодог хүмүүс бол сонсоод өө энэ ч одоо дуу юу юу ээ. Их ота дутмаг байна тэр тал дээр. А ер нь бол гэхдээ энэ байгаа хувилбараар нь өөрийнхөө хэмжээнд маш сайн дууллаа. Хиллэг сайн байна. Ганцхан үгэн дээр асуудал сонсогдсон. Тэр дахилтан дээр realize гэдэг үгийг realize гэдэг болоод лээ. Realize гэдэг үг. А гэхдээ ер нь бол яг дууны хувьд бол дахилт realize гэдэг үгээр бол төгсгөд их бохир сонсогдно. Тэгэхээр бол яг англ дууны хувьд бол дуу гэж хэлэхэд жоохон хэцүү сонсогдож байна. А ер нь бол гэхдээ та хэд бол гоё мэдрэмжийг өгч чадах боломжтой харагдаж байна. Одоо ирээдүйтэй харагдаж байна. Үнэхээр тэр үндэсний хөгжим орцсон. Тэгээд энэ англ дуунуудыг хиллэгээ улам төгсөх болгоод тэгээд бүр гоё мэдрэмжтэй сэтгэлээсээ дуулаад тэгээд ийм гоё ингээ харагдаад гоё яж чадах юм бол их гоё болох шинжтэй байна. Тэгэхээр тэр тал дээр баяр хүргэе. А ер нь тэгтээ яг хилний тал дээр яг дуу тал дээр бол их сэтгэл дундуур байна. Яг дууны орчуулга тал дээр. За ингээд оноо өгнө. Миний хувьд бихид жоохон задрах тий, бишэл professional мэрэгжлийн тун байвлах гоё байсан шүү. За миний хувьд 4 оноо. За би Бихид яг одоо төрөүний хэлсэн шигээ би ажилласан тэр юм дээр нь би үнэлж байгаа шүү заяа. 4 оноо гэж заа. За тэгээд миний хувьд болохоор их олон зүйлийг үнэлж байна. А тэгтээ яг дуу нь болохоор их нилээх алдаатай ирсэн байна англ хувилбар нь. Тэрнээсээ болоод оноо хасагдчихлаа. Тэгээд 3 оноо л өгье. Дараагийн шатн дээр бүр сайн хичээгээрэй. Баярлаа.
За өнөөдөр үзүүлсэн 3-р оролцогч бол бихи хамтлаг байлаа. Язгуур хөгжмийн маш гоё хамтлаг байгаа. За тэгэхээр өнөөдрийн дугаараа ерөнхийдөө хоёлоо өндөрлөх төгсөн байна тий. Тэглэх байх уу? Тэгээд ямарсан оролцогчдоо дахиад танилцуулчихъя. Эхний оролцогч маань Дүлгүн. Дараагийн оролцогч маань бол Ариун санаа. 3-р дугаар бихи хамтлаг байлаа. За өнөөдрийн хувьд бол 3 оролцогчийг танилцуулсан. Бид хоёр өдөр болгон 3-3 оролцогчоо танилцуулаад явдаг бол маргааш ямар 3 оролцогч байх вэ гэдгийг бас та бүхэн маргаашийн дугаартай хамт байснаар мэдэх боломжтой. Тэр ботл харин одоо бид хоёр баяртай гэж хэлүүлсэн байна тийм ээ. Баяртай гэж хэлмээргүй байна. Дахиад нэг оролцогч өгнө үтчмээр л энэ тийм ээ. Харин тийм тийм. За яг хуу дараагийн дугаар хүртэл төвчгэс, хүлээхэс. За баяртай үзэгчтэй. Баяртай. Thank you.
Ха-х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 а